нийт санд өгсөн үзэгчдийн 58% сандлаар шоуны ядагч Ядан Баяр Хүргэе! Баяр Хүргэе! За яач яг тэр үеийн сэтгэл эргээд мэдрэгдэж байна. Айгу эвгүй шүү дээ. Энэ аягийг сонсхолоор нэг жоохон хэцүү болоо. За үзэгчтэй студиуд маань Voice of Mongolia шоу нэвтрүүлгийн маань үндэсний ялагч Ядан ирсэн байна. Сайхан амарсан мэдээ. Сайхан амарсан өглөө нэмээ. 7 хоног хэрхэн өнгөрөө? Яг 7 хоногийн дараа уулзсан. 7 хоног ч ястаа нүд ирэмхэн зурлал өнгөрчлөө. Ер нь нэг шокноос одоо л яг гарах гэж байна. Гэтэ сайн бас ингэж энэ бичлэгээ эргээд харахад бас тэр үеийг мэдрэмж юм шууд төрж байгаа. Аяг сонсохоор л жоохон эвгүй болоод байдаг угаасаа. Шууд сандарч шүү дээ зүгээр. Шат толгонд ирэл яг энэ аяа бол тэгэл одоо дараагийн шатанд өлтөхгүй гэдэг шийдвэр гаргадаг учраас тий. Гэт хэд дуу дуусах. Зүрх ажиллаулдаг. Аа юм байна. Мэдрэмж хуваалцмаар байна л да. Одоо маш их баярлж шүү дээ бүр ингэж маш их хашгирал ингээл доошоо суугаад басч ирчихээ. Би нэг амар их реакшн үзүүлээд байдаг байхгүй. Тэгээд саяных дээр бол яалтч өөр юм мэдлгүй л яг тийм реакшн гаргасан. Маш гоё зүйл байсан. Чин үндэсний хэмжээний ялгч болно гэдэг. Өстөө жинхэнэ зүуд шиг байгаа даа нэрээ. Ядамтай ингээл нэг өвчний ард ярилцсан гут нөгөө юу хадаг. Оо би ингээл дараагийн шатанд илүү юм үзүүлнэ. За баярлалаа гэж тэгээд явдаг заа. Дараахан тийм дараахан. Гэсэн чинь яг энэ хамгийн сүүлийн яг энэ мэдээч нөгөө нэг шилдэг ингээл ялагч болоод ингээд тодронгуут бүр ингээд бүр саяны яг ингээд реакшн бол үнэхээр одоо нүсгэл хөдлөе гаргаж байгаа байдал бол үнэхээр гайхалтай харагдчихлаа. Дахин дахин баяр хүргэе. Баярлалаа. Сүүлийн багтаж ядсан юм байсан л та ер нь бол тээ. Одоо яг бидний ард явж байгаа уран бүтээлүүд одоо манай ядмын манд хамгийн анхны шатны планд аут штер болж байгаа юм хэрэгтэй л тийм. Хамгийн их сэтгэл бүлтсэн юм шатч айл юм байна. Яг олон шат явсан шүү дээ. Яг хамгийн ихнийх л ерөөхдөө сэтгэл бүлтсэн. Аа. Энэ яг яах гэж боддог төрөсний гэж хэлсэн тийм. Тийм нэг юм гоё энэ даалт зүгээр л юм мохор зүсгэр батгаад энэ даалт хүч өгсөн юм шиг санагддаг надад. Амар их урам зориг өгсөн. Өөртөө сэтгэлийг улам нэмж өгсөн гэж байна. Болт шүүгч тасгалжуулагчтайгаа ер нь ярилцаж үүтсэн үү? Та яагаад надад зөвлөлтөө өгсөн бэ гэдэг талаар нь. Яг энэ талаар бол ярилцаж байгаа. Би чинь нөгөө амар дуугүй. Би чинь юу харлаа гэж. Тэгэхээр чи ер нь дараа нэг асуулт үзүүл зүгээр юм шүү. Харин тийм боломж байна. Тийм асуулт. Өөрийнхөө хамгийн амт зөвлөлтөө тань өгсөн шүү. Тийм. Одоо энэ одоо магадгүй юу үзэгчтэй ахаа сануулад энэ зүйлтийг бас үзэгчтэй харуул тийм. Аа яг одоо харж байна. Ямар зүйлтэй вэ? Blind дээр авдис. Тийм, blind дээр одоо одоо яг ингэ дуулаад дууссны дараа одоо гинтхэн л өгч гисэн. Бүр амар том, хамгийн ихний том шок байсан энэ бол. Тэ. Ер нь болоод яг энэ voice аяллаа хугацаанд бол ингээл мөнхийн шокийн байдалтай явж байгаа л дууслаа баг. Тэ. Аа. Болч өгчийг зүлт өгсөн болохоор сонгосноо. Ер нь бол одоо миний төлөө яг юу ч хийж чадхаар хүн гэдэг бодол төрсөн надаа. Тэгээд ярьсан ярианы хүртэл айгүй гоё байсан. Ер нь бол тийм болохоор. Тэгээд мэдээж хамгийн хайртай зүйлээ надад өгч явахад би сонгохгүй гэх юм бол муухай. Маш гоё сэтгэл өгсөн биз шүү дээ. Шоуны туршид мэдээж нөгөө нэг шатлалган дээр л маш гайхалтай уран бүтээлүүдийг амжилж үзэж олон доор өгсөн шүү дээ. Одоо ингээд дахиад дараагийн нэг шатны ингээд спай яндас уран бүтээл явж байна. Тэгэхээр юу гэдэг энэ шоуны хамгийн том өгөөчтэй зүйл нь юу байна? Өөрийн өөрийгөө амар гоё нээх боломжийг олгож өгсөн. Би тийм амар нээлттэй хүн биш. Тэгээд өөрийгөө айгүй нээх боломжийг олгож өгсөн. Тэгээд тайзан дээр би яаж авч явах вэ? Камертаа яаж харцах вэ? Одоо жишээ нь энэ дунд дээр бол камертаа яаж харцах вэ гэдгийг яг энэ дунд дээр бол бүр амар сайн мэдчихсэн. Яг би үзэгчгүй байсан болохоор яг миний хувьд Волковч маань хэлсэн зүйл болохоор одоо яг камер үзэгчээ тийм болохоор тэр дурангийн ард сууж байгаа хүмүүсийг чи гэртээ байгаа ч гэсэн бүжгэлтэн дуулаатгаа гэдэг. Тэгээд яг камертаа яг ингэж харцсан шүү гэх. Яг тэр зүйлийг класс. Шат толгоо ингээ ахаал яваад байсан. Шат толгонд өөр өөр ядмыг харуулж байсан. Шат толгон дээр өнөхөр гахалтай үзүүлбэрийг үзүүлж байсан. Ер нь бол анх одоо blind дээр дуулахад энэ залуу ялгч болох юм байна гэж би тухайд өнгөртөг ярилцсан. Тэгээ айгүй гоё сэтгэл төрсөн. Тийм баярлалаа. Тэгээд ер нь бол мэдээж маш олон мундаг залуучууд орсон. Би бол яг энэ хүртэл ингээд ялагч болтлоо ингээд явна гэж юу гэсэн анх төсөөлж байгаагүй. Ер нь бол яг blind дээр яг тэнцэх болов уу гэдэг
Нилээ ихтгэлгүй байсан юм байна. Яг зүгээр зөриг гаргаад орсон ч гэсэн одоо айжуухан айцтай байсан гэх юм. Тэгээд зүрх шүгч эргүүлнэ гэдэг бол амар гоцвол. Тийм шүү дээ. Одоо тэгээд яаж юм одоо ингээд ялагч болчлоо. Энэ бол бас маш том үүрэг хариуцлага үүрч ян гэсэн үг шүү дээ. Тэгэхээр их олон хүмүүс сонирхож байгаа залуу хүн байна. Тусдаа өөр мэрэгчлэлтэй тий, өөр ажил хүртэл ингээд сурхийнхаа ажгаар хийж ирсэн. Тэгэхээр энэ бүхэн өмнөх амьдрал нь эргээд үргэлжлэх үе, ядмын амьдрал дөр нь ямар өөрчлөлт орж байна? Ер нь бол манай ажлынхан ч гэсэн яг зөвлөж байгаа. Тэгээд чи одоо яг энэ ажлаа болох хэрэгтэй. Яг уран бүтээлтэй шууд шамдаад орсон дээрээ гэд. Тэгээд намайг ингээд чөлөөлөд өгчсөн байгаа юм байна. Яг л манай ажлынхаа амар их дэмждэг. Сая одоо шауны хугацаанд ерөнхийдөө намайг баг ажил хийлгээгүү. Чи зүгээр л наадхандаа сэтгэл зүрхээ зориулчихаа гэдэг гүднээс тэгээ мэдээж ажлынхныхаа дэмжлэгээр маш сайн явсан. Мэдээж гэр бүлтэй. Тэгээд үзэгч төмөнгийнхээ дэмжлэгээр л одоо энэ хүртэл явлаа. Тэгэхээр одоо зогсолтгүй уран бүтээлүүд хийх юм байна. Тий, ерөнхийдөө бол яг л уран бүтээл рүү гэл дайрнаа. Олон хүмүүс хүлээж байгаа юм шодож чинь. Тэгээд семи файнал л үсвэл саяны сүүлийн файнал дэрэл болж шүгчээг ингэж хэлдэг шүү дээ нөгөө. Ядмаа чи үнэхээр л төмөр хоолойтой бол энийг дуул гэдэг тэр дуу чи ямар дуу лээ? Сая финал дээр Jail House Rock. Аа тэр дуу чи. Буддаа олгосон шүү дээ. Яагаад би ч яг бүдүүлээ гэж хэлдэг тастай гарах. Үнэхээр гарахтай байсан. Тэр дууны хувьд болохоор одоо баг миний авдаг дээд өнгөөр бүтэн 3 минутын турш. Байнгын дээд өнгөөр ингэж дуулчихж байгаа. Сүүлдээ тийм маш хэцүү болчихсон. Сүүлдээ хоолой ядраад ингэж Тэгэл чи чаддгийм бол наалахад дуулах гэсэн. Төмөр үнэхээр төмөр халаатай юм бол гээд. Төмөр халаатай гэж яриад байхаар яг наадах чи үнэн л юм бол энийгээ батлаад ингээд дуулахаа гээд. Тэгээд тэрийг яг цоцохгүй ингээд дуулна гэдэг жоох хэцүү. А сайн сонсох юм бол сүулдэ яг хоолоо жоох ядарсан байха. Оо бидрүүл тийм бидрийг үү. Маш гой сонсогдоол. Тэгээд нөгөө нэг бүжигчд тажиод ингэж байгаа болохоор тэр амар гой хүмүүс ирч үжээр ингээд яг хөглөлтөл явсан. Тэгэхээр ер нь ядман бас бүжиглч чаддаг гэдгийг харуулгүй эсвэл маш их хичээсэн үү? Амар хичээсэн. Тэрээс би бүжиг ямар ч өвсөл байхгүй ер нь бол. Тэгэл ерөөхдөө яг бүжигчтэй гэж гоё явж байхад би дунд нь алдаад ах юм аа. Тэгээд маш их хичээсэн. Шинэ блайндас ахуулаад тэгэл байтлгээд одоо ингээд ингээд шаталгын бол мэдээж ингээд хайцангуу ихний шатуд бол ингээд хол затай байсан шүү дээ нөгөө бэлтгэд тий. Тэгээд сүүл рүү бол ерөөсөө маш богнох хугацаа. 7-7 хоног тий. Тэгэл 7 хоног гээл яг цагийн тооцох юм бол хитгэн цаг л байгаа шүү дээ. Тэр хугацаанд яг финал дээр бол шууд 3 дуу бэлэн гэдэг бол амар хэцүү. Тэгээ нөгөө нэг шинэ дуу шууд сураад 7 хоногийн дотор шинэ дуу сураад бол нэлээх хүнд. Тэгээд харин дууны хувьд бол шууд нөгөө эхлээд агуулгын маш сайн ойлголцсон болохоор ерөөхдөө наалах нь айгүй гоёсэн л таа. Аль нэг шинэ уран бүтээл чанга охид үйлдэв. Тийм чанга охид үйлдэж байлаа. Хайцаач болдоггүй. Энэ уран бүтээлийг бас онцолж ярмаар санагдсан. Хүмүүсийн бас нөгөө санал авахд нилээд их үр дүнтэй гайхалтай шинэ уран бүтээл хийсэн шүү дээ. Ер нь бол яг энэ нөгөө нийгэмд байгаа яг энэ зэг асуудлыг хүндсэн дуу байсан. Тэгээд яг дуулахад бол би нэг дуундаа орж өгөхгүй байгаа гэсэн юм аа ер нь бол. Ийм Наа гад болчихгүй чи ингээд шин хайрын дуу болж байгаа юм шиг байгаад байна. Наад чинь тийм биш ээ гээд. Тэгээ надад нэг зураг харуулсан байхгүй. Аа за. Наад нөгөө нэг нөхөртөө зодуулчихсан. Тэгээд ойлцсан юм ихтэй хүүхдээ хүлээд сууж байгаа зураг харуулсан. Тэгээл яг тайзруу гарахын өмнө харуулад. За чи яг ийм зүйлийг бодоод дуулаарай гэж яг тайзнаар гаргасан байна. Тэгээд ерөнхийдөө яг дууны утга маань ч гэсэн үгэн ч гэсэн ер нь тийм. Аа тэгээд хүмүүсийн нэг буруу ойлгоод байгаа зүйл чанга хөд хэдэс үйлдэггүй гэнгүүт яг шууд утгаар нь ойлгоод байгаа байхгүй юу? Дууных нь өгнүүдийг бас сайн сонсоод үзээрэй. Тийм тэгэх юм бол илүү ойлгогдно. Яг хизээч ойлдоггүй гэдэг утгаар биш. Тийм чангаг зөрхтэй тийм мундаг хүмүүс шүү гэдгийг ойлгох гэсэн мессежтэй дуу юм. Зөв зөв. За за. Хорон хугацаанд ярилцах таатай байла. Баярлалаа. Бусад оролцогч нартай ч гэсэн энэ өдрийн минь төргийн та бүхэн гайхалтай байсан шүү. Тэгээд ядан маань одоо ингээд цаашаа юу хийх вэ? Зогсолтгүй уран бүтээлээ хийн гэж юм тий. Ер нь төрөл жанр ямар уран бүтээлүүд гаргах болоо үзэгчтэй гоё амлалт өгөөд хүлээлт үүсгэхэд хэд вэ? Ер нь бол яг хамгийн шинэлэг гэсэн. Тэгээд мэдээж цоглогч дуу хийн, намхан ч дуу хийх бах. Тэгээд хамгийн шинэлэг гэсэн одоо яг нэг дэлхийн юу сонсож байна тий. Яг тэрийг л дагсан уран бүтээл яг хийхийг зорин доо. За маш хөөрлөө. Тэгээд цаашдынх нь бүх зүйлд нь амжилт хүсье.